За бүгдээрээ сайн байцгаана уу? Өнөөдөр 1 сарын 20-ны өдөр байна. За Гитлэл номны 17, 18, 19 дугаар бүлгийг уншихад бэлэн болсон байна. За 17 дугаар бүлгээс эхлээд хамт уншийе. Мөнхийн эзний тушааж хэлсэн ёсоор Израильчууд Синий цөлөөс хөдлөөд ийш тийш нүүдлэн явсаар байлаа. Нэгэн удаа тэд Репидим гэдэг газар ирээд буусан боловч уух ус олдсонгүй. Тэд Мойсед ундууцсан цухалдаж бидэнд уух ус өгөөт хэмээн шаардцгаав. Гэтэл Мойсе та нар юунд намайг буруутгах нь вэ? Та нар яагаад мөнхийн эзнийг сориод байгаа юм бэ? Хэмээн асуухад аман цангаж байсан хүмүүс Мойсег улам буруутган зэмлэж чи яах гэж биднийг Египтээс чирж ирсэн юм бэ? Үр хөөхд үнэ малтай маань энэхүү эзгүй зүйлд хатааж харангадуулан алах гэж авчирсан юм уу? Гэцгээж. Тэгэхэд нь Мойсе мөнхийн эзнээс тусламж гуй. Би энэ хүмүүсийг яах вэ? Тэд намайг чулуугаар цохиж алхаас ч буцахгүй болж байна шүү гэл. Мөнхийн эзэн Мойсед хэлэхдээ чи израильчүүдийн дотроос хідэн ахлагч аваад явсгай. Тэгэхдээ Нийл мөрний ус руу цогсон тэр таяга аваад яваарай. Харж бай. Би Херёб уулан дах нэгэн том хадан дээр хүрэлцэн очино. Тэд тэр хад руу чи таягаараа цохвол ундны ус ориглон гарна гэхтэн. Израиль овгуудын ахлагч нарыг харж байхад Мойсе үүнийг хэлсэн ёсоор нь гүйцэтгэжээ. Израильчууд сөв ирнэ мөнхийн эзнийг сорж. Ингэхэд мөнхийн эзэн бидний дунд байна уу үгүй юу гэцгээж байсан учраас Мойсе тэр газрыг Масах Мерибах хэмээн нэрлсэн нь еврей хэлээр сорилт маргаан гэсэн утгатай үг болно. Израильчуудыг Репидимд байхад нь Амалекууд дайран довтлоо. Мойсе Йошуад хэлэхдээ чи олны дотроос эр зоригтой дайчин ирсийг нь шилж аваад Амалекуудын эсрэг байлдаанд гарсгав. Маргааш би ертөнцийн эзний заасан таягийг аваад толгоон оройдоор гарч зогсох болно гэв. Йошуа ч Мойсегийн хэлсэн дагуу Амалекуудын эсрэг тулалдаанд ороход Мойсе Аарон хоёр Хуур гэдэг хүнийг дагуулan толгоон оройдоор гарч ирлээ. Мойсег гараа өргөхөд нь израильчууд дийлж байснаа. Гараа доош нь буулгахад Амалекууд дийлж байна. Гэвч Мойсегийн гар цочиж сулдахад нь Аарон Хуур хоёр түүнийг чулуун дээр суулгаж өөрсдөө хоёр талд нь зогсоод гарыг нь дороос нь түшиж дэмжин өргөсөөр тийхүү нар жаргад түшсэн ажээ. Ийхүү Йошуа Амалекуудыг хяар цохилоо. Үүний дараа мөнхийн эзэн Мойсед хэлсэн нь за чи энэхүү ялалтын тухай дурсамж бичиж үлдээгээд энэ үгийг Йошуад хэлсвэ. Амалекуудыг би хожим газрын хөрснөөс арчин хаяхад энэ үндэстнийг эргэн санах хүн орчлонд олдохгүй болно гэв. Мойсе чулуугаар өргөлийн ширээ засаад түүнийг мөнхийн эзэн бол миний ялалтын туг мөн гэж нэрлэн мөнхийн эзний ялалтын тугийг гараараа түшин байж түүнд үнэн ч явагдав. Мөнхийн эзэн үеийн үед Амалекуудын эсрэг тулалдаан хийсээр тэднийг бүр мөсөн устгаж хаях болно хэмээн өгүүлжээ. Үргэлжлүүлэн 18 дугаар бүлгийг уншийе. ертөнцийн эзэн Мойсе болон өөрийн хүмүүс болох израильчуудтай хэрхэн тусалсныг тэднийг мөнхийн эзэн өөрөө Египт нутгаас хэрхэн дагуулan гаргасныг Мойсегийн хатам эцэг Медиан нутгийн эр Яатруу сонсчээ. Яатруу нь ертөнцийн эзний ариун тушаалтан хүн байлаа. Ингээд хатам эцэг Яатруу нь Мойсегийн эхнэр болон хоёр хүүг дагуулсаар түүнтэй уулзахаар яв. Урд нь Мойсе тэднийг хатам эцэг рүүгээ буцааж явуулсан байжээ. Эхнэр нь анхны хүүгээ төрүүлэхэд Мойсе би харин нутгаас ирээд
эндхийн хүн боллоо гэд Гүршэм буюу еврей хэлээр харин нутгийн хүн гэсэн утгатай нэр өгсөн байна. Удаах хүүдээ Мойсе Элиазар гэдэг нэр өгсөн нь эцгийн минь өргөмжлөн хүндэлдэг ертөнцийн эзэн надад туслан Египтийн хааны цаазаас аварсан юм гэд миний туслагч бол ертөнцийн эзэн гэсэн утгатай нэр өгсөн ажээ. Тээнхүү цүлд байгаа Мойсе дээр хадам эцэг Яатрон түүний эхнэр болон 2 хүүг дагуулсаар ирж уулзав. Тэр үед Мойсе ертөнцийн эзний уулын хажууд буудаллаад амьдарч байлаа. Очихоос өмнө Яатро Мойсед хил хүргүүлэн хадам эцэг чинь чиний эхнэр болон 2 хүүг дагуулад ирж явна хэмээн хэлүүлжээ. Мойсе хадам эцгээ угтан тосох ор гарч өмнө нь ирээд мэхийн ёслохтой үнсэж тэдэж харилцсан бие биенийхээ амар мэндийг асуулцаад Мойсегийн майханд орцгов. Израильчуудын төлөө мөнхийн эзэн Египтийн хаан болон түүний ард түмнийг хэрхэн шийтгснэг. Египтээс гараад Израильчуудын туулсан зам хичнээн хүнд бэрх байсан боловч мөнхийн эзэн хэрхэн удаадараа туслан аварч байсныг Мойсе хадам эцэгтэй нэгэнгүү ярьж өглөө. Мөнхийн эзэн Израильчуудын төлөө хичнээн их зүйл хийж Египтүүдийн гараас салгасныг Яатруу сонсоод ихэд хөөрөн баярлаж та нарыг Египтийн дарлалаас чөлөөлсөн эзэн хааных нь гараас салгасан мөнхийн эзнийг магтан дээдлээ. Дээрэнгүү бөгөөд омог вардан майшилж байсан Египтүүдийн гараас Израилийн ард түмнийг салгасан мөнхийн эзэн ямар ч бурхантай зүүрлэшгүй авгаа их болохыг би одоо ойлголоо гэж хэлсэн байна. Улмаар Мойсегийн хадам эцэг Яатруу нэгэн мал нэтлээд ертөнцийн эзэнд өргөл болгон шатаажээ. Мөн бусад өргөлүүдийг өргөснийхөө дараа Аарон Израиль овгуудын бүх ахлагч нарыг авчран Мойсегийн хадам эцэг Яатругийн хамт ертөнцийн эзний өмнө хамтдаа цог барьлаа. Маргааш өглөөнөөс нь эхлэн Мойсе Израильчуудын дунд гарсан янз бүрийн маргаантай асуудлыг шүүн шийдвэрлэж түүнтэй уулзахаар ирсэн хүмүүс ээлжээ хүлээн өдөржин зогссоор байв. Тэр хүмүүсийн төлөө Мойсегийн хэрхэн ажиллахыг хараад хадам эцэг Яатруу нь хэлэхдээ чи бусдын төлөө ганцаархнаа ингэж зүтгэх ямар хэрэг вэ? Чамаа ганцаараа ажиллан бүхнийг шийдэж байхад энэ олон хүн чамтай уулзах ээлжээ хүлээн өдөржин чамааг тойроод зүгээр зогсож байдгийн учир юу байна гэжээ. Мойсе хариу хэлэхдээ энэ хүмүүс ертөнцийн эзний хүслийг мэдхийн тулд над дээр ирдэг юм аа. Ямар нэгэн маргаантай асуудал гарвал тэд над дээр ирж би тэдний хоорондох маргааныг таслахдаа ертөнцийн эзний тогтоосон хуулийг тайлбарлан өгч шийдвэрийг нь бас хэлдэг юм гэв. Мойсегийн хадам эцэг хэлсэн нь хийж байгаа арга чинь зөв биш байна шүү. Хэрвээ ийм байдлаар цааш үргэлжилвэл чи өөрөө ч ядарна, чамтай уулзахаар хүлээж байгаа хүмүүс ч ядарна. Энэ ажил чинь ганцхан чамд дийлдэхгүй их юм байна. Миний үгийг сонсогдов. Би чам зөвлөгөө өгье. ертөнцийн эзэн энэ удаа ч гэсэн чиний хамт байх болтугай. Чи энэ хүмүүсийг төлөөлөн ертөнцийн эзэнтэй ярьж тэдний хэрэг асуудлыг түүнд танилцуулдаг нь зөв юм. Чи тэдэнд ертөнцийн эзний тогтоосон хуулийг тайлбарлан зөв замыг таниулж юу хийхийг нь зааж өгдөг нь ч зөв юм. Гэхдээ чи энэ хүмүүсийн дотроос авьяас чадвартай нэгийг нь сонгож авах хэрэгтэй. Тэд чинь ертөнцийн эзнээс имээдэг, бусдын итгэл найдвар хүлээж чадах, хээл хахуулыг үзэн яддаг зантай хүмүүс байх нь чухал. Тэгээд чи тэдний заримыг нь 10-т, заримыг нь 50-т, заримыг нь 100-т, заримыг нь 1000-ын захирагчаар томилох хэрэгтэй. Тэр захирагч нар чинь хүмүүсийн хоорондох хэргийг шүүн шийдэж байг. Харин шийдэхэд хэцүү хэрэг гарвал тэд чам дээр ирэн шийдүүлж байг. Гэвч жижиг хэргийг тэд өөрсдөө шийдэх ёстой. Хэрвээ тэд ийхүү чиний ажлыг хуваан ачааллыг нь өөрлөцвөл чамд хөнгөн байх болно. Хэрвээ энэ нь ертөнцийн эзний хүсэл мөн бөгөөд чи үүний дагуу ажиллавал энэ ачааллыг тэсвэрлэж чадна. Түгээрч барахгүй ирсэн хүн бүр сэтгэл хангалуун буцах болно гэв. Мойсеч хадам эцгийнхээ хэлсэн бүхнийг анхааран сонсоод ёсоор нь болгожээ.
Ийхүү Мойсе Израильчүүдийн дотроос авьяас чадвартай нэгийг нь сонгон ахлагч болгосонд зарим нь 10-т, зарим нь 50-т, зарим нь 100-т, зарим нь 1000-ийн захирагч боллоо. Тэд Израильчүүдийн дотор гарсан маргаантай асуудал болон хэрэг заргыг тогтмол шүүдэг болов. Тэгэхдээ хэцүү төвөгтэй асуудлыг тэд Мойсегоор шийдүүлдэг байсан боловч энгийн нэгэн хэрэгүүдийг бүгд өөрсдөө шийддэг байжээ. Дараа нь Мойсе хадам эцгээ нутагт нь буцаан явуулж Яатрууч түүнтэй салах ёс хийгээд нутаг орноо зорин одов. За 19 дугаар бүлгийг уншийе. Израильчууд Египтээс гараад 3 сарын өрөөдсөн яг тэр өдрөө Синан цөлд иржээ. Тэд Рефидимээс гараад Синан цөлд ирж цөл газарт буудалснаар Израильчууд тийхүү Синай уулын урд энгэрт төвхөнлөө. ертөнцийн эзэнтэй ярихаар Мойсег Синай ууланд гарахт нь мөнхийн эзэн түүнийг уулнаас дуудан үгээ хэлэхдээ өн эртний Яаковын үр садвалах Израильчуудад чи энэ үгийг хэлсгүй. Египт улсыг би хүчит гараараа цээрлүүлэн байж бүргэд шууд далжигүүр дээрээ дэгдээхээгээ дүүрэн авч явахын адилаар та нарыг өөрийн гар дээр өргөн явсаар энд авчран өөрийгөө танилцуулахыг минь та бүхэн маргаангүй харлаа. Тийм учраас энэ мөчөөс эхлэн та нар миний дуу хоолойг сонсож миний тогтоосон гэрээг дагвал хүн төрлөختний доторх миний бүхнээс үнэтэй өмч хөрөнгө мэт хамгаас хайртай ард түмэн минь болно. Даян дэлхийн бүх улс үндэстэн миний өмч боловч та нар миний онцгойлон сонгож авсан ард түмэн болж миний ариун тушаалтнуудаас бүрдсэн цорын ганц хаант улс болно. Израилийн үр садад зайлшгүй дамжуулан хэлэх үг чинь гэвэл энэ байна гэв. Мойсе уулнаас буун ирээд Израиль овгуудын ахлагч нарыг цуглуулан мөнхийн эзний тушааж хэлсэн үг бүрийг дамжуулан хэлж өгчээ. Тэнд байсан хүн бүр нэгэн дугаар мөнхийн эзний үг бүрийг бид ёсчлон дагна гэхэд Мойсе тэр хариуг нь мөнхийн эзэнд дамжуулан хэлэхээр явлаа. Мөнхийн эзэн Мойсед хэлэхдээ өдгөн хар үүлнээс би чамтай ярихад үүнийг минь хүмүүс сонссныхоо дараа чамд үргэлж найдах болно гэв. Тэгэхэд нь Мойсе Израильчүүдийн хэлсэн үгийг мөнхийн эзэнд дамжуулан хэллээ. Улмаар мөнхийн эзэн Мойсед хэлсэн нь за чи тэр хүмүүс дээрээ очиод өнөө маргаашин 2 өдөрт өөрсдийгөө надад зориулан ариутгах ёслол хийж хувцас хунраа угаахыг даалгасгүй. 3 дахь өдрөө тэд надтай уулзахад бэлэн болсон байх ёстой. Мөнхийн эзэн би тэр өдөр хүн бүхний нүдний өмнө Синай уулан дээр бууж ирнэ. Харин чи энэ уулын эргэн тойронд хөл хорой тогтоогоод доорх үгийг хүмүүст сэрэмжлүүлэн сануулсгай. Та нар энэ ууланд гарч ирж болохгүй. Тэрж бай тухай бэлдэн дөхөн ордож болохгүй. Ойрцсон хүний амийг хороох хэрэгтэй. Тэр хүнийг алахтаа гар хүрч болохгүй. Харин чулуугаар шидэх юм уу ном сумаар харуулж болно. Хүн амтан аль нь ч байсан тэрхүү ууланд ойрцсон л бол амиа хороолгоно. Түүнийг амьд үлдээж үл болно гэж хэлсгүй. Харин эвэр бүрээний дуу удтал хөнгөсний дараа хүмүүс ууланд гарч болно гэв. Мойсе уулнаас буун ирээд мөнхийн эзэнд зориулан ариутгах ёслолыг Израильчуудад хийхэд нь тэд ч хувцас хунраа угаацгав. Дараа нь Мойсе тэр хүмүүст хэлэхдээ 3 дахь өдөртөө та нар мөнхийн эзэнтэй уулзахад бэлэн болсон байх хэрэгтэй. Энэ мөчөөс эхлэн тэр өдрийг хүртэл ирчүүд эхнэртэйгээ хавтаж үл болно гэв. 3 дахь өдрийн өглөө тэнгэр нижигнэж цахилгаан цахилан Синай уулын орой дээр өтгөн хар үл хуржээ. Тэгснээ маш хүчтэй эвэр бүрээн дуу хөнгөнөн цуурайдав. Нүүдлэн буусан хот айлынх нь бүгд өөрийн ирэхгүй дагжин чичирч эхэллээ. Улмаар Мойсе Израильчүүдийг ертөнцийн эзэнтэй уулзуулахын тулд хот айлаас гадагш гарган Синай уулын бэлд дагуулan аваачаад зогсоосон байна. Мөнхийн эзэн тийхүү гал утаан дунд доошлон бууж ирэхэд нь Синай уулыг өтгөн хар утаа багшран ороож тэрхүү утаа нь голомт зуухнаас гарах мэт дээш суунаглан байхад Синай уул тэр чигээрээ асар хүчтэй дөргөн чичирч байлаа. Бүрээн дуу улам хүчтэй чангаран улмаар Мойсег ярьж эхлэхэд нь ертөнцийн эзэнч тэнгэр дуугарган хариу хэлв. Мөнхийн эзэн тийхүү доош буун Синай уулын оройд хүрэлцэн ирээд
Мойсег уулын оргил руу дуудан гаргажээ. Мойсег оргилөөд өгсөн гарч ирэхэд мөнхийн эзэн хэлсэн нь: "Одоо чи доош буугаад энэ тухай хүмүүс сэрэмжлүүлэн хэлж өгсгөө. Хэрэв тэд мөнхийн эзэн намайг ойроос харах гэж над руу дөхөн миний тогтоосон хил хязгаарыг давж гарвал олноороо үхэж үргэлжцэх болно. Харин ариун тушаалтнууд над руу ойртон дөхөж ирэх хүсэлтэй бол урьдаар ариутгах ёслол хийсэн байх ёстой. Тэгвэл мөнхийн эзэн би тэднийг хатуу цээрлүүлэн амь насыг нь авах болно" гэжээ. Мойсе мөнхийн эзэнд хэлэхдээ уулын эргэн тойронд хил хязгаар тогтоон дархлах хэрэгтэй гэж хэлснийг тань тэд мэдэх учраас Синай уул руу гарч ирэхгүй гэв. Мөнхийн эзэн хариуд нь хэлэхдээ одоо чи доош буугаад Аароныг дагуулan нааш ирсгүй. Харин ариун тушаалтнууд болон бусад хүмүүс тогтоосон хил хязгаарыг даван мөнхийн эзэн над руу ойртон дөхөж ирвэл би тэднийг хатуу цээрлүүлэн амь насыг нь авах болно гэжээ. Мойсеч доош буун хүмүүстэй уулзаад энэ тухай хэлж өглөө.